Proptech хэмээх хэллэг дэлхийн даяар өлүдлэхийн салбарт хүчтэй нэвтэрч байна. 2017 оны эцсийн байдлаар дэлхийн даяар Proptech стартапуудад нийт 12 тэрбум ам долларын хөрөнгө оруулалт хийсэн нь өмнөх оноос 6 дахин өссөн статистик мэдээлэл бий. Үүнээс үүсгэж өлүдлэхийн салбарын ирээдүй нь яа харахгүй Proptech болжээ. Ирээдүйд хөтлсөн энэхүү дэвшлээс Монгол чадварсангүй. Үл хөдлөх хөрөнгийн борлуулалтыг шин төвшөнд гаргах OLCGMN портал сайт технологийн өсрэлтийг платформын бизнест авчирч байна. Ер нь Аз, ялангуяа Зүүн Өмнөд Азад бол орон сууц гэдэг их том асуудал байдаг. Мэдээллийг үнэн зөв өгөх, хэрэглэгчдийн нөгөө цагийг хэмнэх сонголт их боломжийг өргөдөх зорилгоор энэ бизнес чинь нэлээд эрчимтэй ингэж явдаг юм байна л дээ. Тэр төрөл одоо манад нэвтрж байгаа юм байна шүү дээ үндсэндээ. Тийм гэсэн үг. Хэрэглэгч бол яг таны хэлдгээр манай одоо портал сайтнаас аппликейшн татаад ч юм уу өөрийнх нь тав тухтай гэрийн орчинд одоо ерөөсөө Монголын одоо яг үйл үйлчлэгийн зах зээл дээр ид одоо борлуулалтаа хийж байгаа бүх шин төслүүдийг харьцуулж одоо өөртөө тийм тав тухтай орчинд бүх мэдээллийг аваад тэгээд тэрэн дээр үнэлээд одоо зөв шийдвэр гаргаж байна. Одоо яг өнөөдрийн байдлаар нэг 350 орчим шин төсөл яг одоо ид борлуулалтаа хийж байгаа байна. Ерөөдөө та ингэж л ойлгож байна. Маш товчлондоо хэлвэл барилгын компаниуд тэгээд одоо зуучууд ерөөд үйл үйлчлэгийн борлуулалт хийж байгаа тэр бүх мэдээллийг нэг талаасаа нөгөө талаасаа бүх байр хайж байгаа бүх төрлийн одоо үйл үйлчлэг нь хайж байгаа хүмүүсийг ингээд нэг газар логтолцуулах гэдэг. Австралийн Digital Classifieds Group гэдэг яг гол бизнес бол ерөнхийдөө платформ бизнес. Яг тийм IT based компани гэсэн үг. Тэгэхээр манай хувьд бол австрали компанитай хамтарсан. Тэг яалтчгүй юм гадны одоо өндөр хөгжилтэй австралч хүм америкч хүм эдгээрс бол энэ платформ бизнесийг хөгжүүлээд нэг төрөй хэлдгээр одоо бараг 20 жил болчихжээ. Тэгэхээр яалтчгүй айгүй туршлагатай алдаа оноо хийгээд үзцэн яадаг мэдцэн. А тэг яг манай хамтарсан компани тухайд ярих юм бол одоо Камбод, Лаос, Мьянмар гэдэг ч юм уу зөв жишээ 3 4 зах зээл хэлэхэд яг ийм манайх шиг хөгжиж байгаа ийм зах зээл рүү энэ бүтээгдэхүүнээ ингэж нутгшуулаад байршлуулаад сурцсан тухайн ийм зах зээлийн бас онцлогт нь хамаарад өөрчлөлтүүдээ хийгээд сурцсан тийм ерөнхийдөө байгаа. А манай одоо яг Монголын офис энэ багт хамт олон мань болохоор илүү одоо яг Монголынхаа үйл үйлчлэгийн зах зээлийг мэддэг. Яг одоо өмнөөс боломжийн том том төслүүд дээр борлуулалт маркетинг хийжсэн тийм туршлагатай хүмүүс илүү төлхөө авч байгаа гэсэн.